За, сайн байцгаана уу. За, өнөөдөр Хаса брендийн Boy I 68 434 гэж шавшуугааны тайлбарлах гэж байна. За, анх томдолоод асаагаад, за, Улаанбаатарын цагаар, Улаанбаатарын цагаар тааруулаагүй бол болтол шарх шуугиан маань ямар нэгэн үйлдэл горим хүлээж авахгүй, ажиллахгүй гэсэн. За, Улаанбаатарын цагаар тааруулахын тулд хоёр сум дээр 3-4 секунд дараад, за, баруун тал руугаа цаг нэмэх нь ингээд чана. За, энэ руугаа ингээд зүүн тал руугаа хасах. За, Улаанбаатарын цагаар тааруулсныхаа дараа шарх шүүгээний дотор талын энэ зэрэг юунуудаа бүгдийг нь таасаа бүгдийг авч гараад, за, дээр доороос гэсэн горим дээр 30-40 минут 180 градус дээр 30-40 минут хий хоос ажиллуулна гэсэн. За, хий хоос ажиллуулж байгаа нөхцөлд шарх шүүгээ маань аягүй хэншүү утаа гарна. За, тэр нь хэншүү утаа гарч байна гэдэг нь үйлдвэрийн ямар нэгэн бодис будгийн бодис юунуудаа хариулах чинь гэсэн. За, шарх шүүгээ маань давуу тал гэх юм бол, за, хоёр лестэй байж байна. Нэг сараалзын төмөртэй. За, энэ тусдаа өөрийн гэсэн таацын зартай, энэ 20 жилийн таацтай. За, энэ шилнийхээ энэ дээр болохоор хоолны тахим ямар ямар хоолыг ямар горим дээр яаж хийх вэ гэдгийг тайлбар энэ дээр байж байна. За, энэ резиний хувьд дөрвөн талдаа тогтоогчтой. За, энэ хаалганы шилийг авч ирэхэд бол, за, энд нь болж байгаа юм ингэж доош болохоор адил нь ялгахгүй юм доош болохоор. За, энэ ингээ гурван давхар шилтэй байж байгаа. Энэ гурван давхар шилийг авч ирэхэд бол энд нэг дардаг товч байж байгаа. За, энийг дарлаа, энэ хар ингээ болчихсон. Энэ шилэн сул, энэ хоёр шилэн суллагдсан гэсэн. За, тэгээд энэ шилээ даваад зарлаж гэсэн. За, энэ юм буцаа хийх тулд ингээд болж байгаа. За.